За, нэг зүйлийг сануулж хэлэхэд одоо юм хэрээс хэтрэнэ. За, хэтэрсэн явдал байна. За, Монгол улсад одоо Монголын өвчтийн эвлэл хорооны Ахмадын хорооны дарга, өөрийгөө зөвлөлийн дарга гээд тэгээ тагнуулын газрын музейн дарга нэрээр яваад байгаа одоо энэ Гантхулга гээд аюултай алуурчин одоо газар ухаад хүн алаад, алсан хүнийхээ тоогоор одоо ийм зураг мураг баримл тэгэл ийм янз бүрийн ном гаргаж аваад байж байна л да. Энэ одоо хууль үйлчлэгээ байцсан хулгайчуд байна. Монгол улсын үндсэн хууль үйлчилдэггүй хэрээс хэвтэрсэн. Хүн ална гэдэг бол ёстой хүний нүд хариулж байгаа л ерөөсөө маш амархан алдаг. Эсвэл одоо хүн харж байхад хүн алж шít. Одоо цагдаа нар нь юм хэлж чадахгүй байсан. Нөгөө цагдааг нь очиад чи наадахтаа үг хэлээд гэхлээр нөгөөдөх нь хятад байдаг. Хужаа хулгайч байгаа юм л да. Адилхан одоо газар ухаж амьдардаг. Тэгээ одоо Хан-Уул дүүрэг, бусад бүх дүүрэг, Баянзүрх дүүрэг ч ялгаагүй. Тэгээ одоо энэ ухалж авч байгаа газрын гүнээс ухаж авч байгаа газар доогоо дандаа хүн алаад алсан хүнийхээ одоо энергийг, гавлын ясыг авч явж одоо газар нүхэлж явдаг. Тийм аюултай хулгайч нар алуурчид байж шít. Одоо тийм аюултай үйл ажиллагаа явагдаад маш олон жил болж байна. Тэгээд энэ Эрдэнэбатыг одоо хаана явна? Автобусан дотор суугаа явхлаар цуг дагаж суугаад байгаа. Аймар олуулаа. Тэгээ одоо нүүр аймар хачин аймар болчихсон эмэгтэйчүүд байж шít. Тэгээд одоо хачин одоо паарасан одоо аймар үнэр танартай. Тэр нь одоо газар доорх одоо шингэн бодисын одоо хийтэй одоо тийм үнэртэй хүмүүс явж шít. Хаанаас гарч ирж байгаа нэлээд дандаа газрын гүнээс. Тэгээ дандаа хүний сүнс дагуулж гардаг. Тийм аюултай алуурчид одоо маш их байна. Тэгээ одоо газрын гүнээс одоо мөнгө хайдаг. Тэгээ эртний одоо бурхан тахилаас ахуулаад одоо тийм олдохоор байгаад <clears throat> ийм уран зураг, уран баримл, ном, сэтгүүл одоо энэ <clears throat> Сэлэнгэ аймгийн салхит өртөө тэрний газар доогоор одоо маш их юм ухаж явж байгаад нууралт үүсээд тэгээ одоо бүгд тэрээ өвдсөн байна гэж дуулдаж байна. Тэндээс арай хийж гарч явсан гэдэг байна. За, ийм байдлыг одоо зогсоохгүй бол болохгүй. За, ялангуяа одоо яг ийм байдлыг зогсоохгүй бол бүгдийг нь одоо буудаж алах одоо тийм аюултай үйл ажиллагаа хийхгүй бол болохгүй. Хэрээс хэвтэрсэн байна. Энэ дүүргийн бүх цагдаагийн газар Монгол улсын хэмжээнд хүн аллага одоо газар доор үлдэж байгаа хамгийн аюултай үйл ажиллагаа биш. Тийм учраас чинь цагдаагийн газар чинь тэр чигээр хятад хүмүүс байгаа гэдгийг ойлгоорой. А тэгээд энэ газар доороос хүнсний бүтээгдэхүүн авч гарч одоо дэлгүүрт нийлүүлдэг тийм аюултай үйл ажиллагаа байж байна. А тэгээ газар доор одоо нас барсан хүмүүстэй холбоотой хүмүүс дэлгүүрийн худалдагч хийж байна. Одоо шинээр байгуулагдсан бүх супермаркет, дэлгүүр одоо бүгд одоо нас барсан хүмүүстэй холбоотой тийм хүмүүсэд байж байна. Ер нь алуурч гэхэд хэлж болно. За, тийм байгаа шүү. Тэгээ ийм учраас энэ дэлгүүрийн худалдагч нарыг эргүүлж татаж авах одоо ажлыг хий. А энэ дэлгүүрийн худалдагчид одоо тэр чигтээ хятад хүмүүс байгаа гэдгийг бас хатуу анхаараарай. Хүмүүс аюултай үйл ажиллагаа явуулахгүй болохгүй. Одоо сүнсийг одоо сүнсийг одоо буцааж биед нь шингээхийн тулд..